Монцам агентлаг мэдээлж байна. Бүх нийтээр мод тарьж ургуулах ажил эхэллээ. Монгол улсын ерөнхийлөгчийн 2010 оны 63 дугаар зарилгаар жил бүрийн 5-10 дугаар сарын 2-р 7 хоногийн Биамб Ням гарагийг бүх нийтээр мод тарих үндэсний өдөр болгон зарласан. Өмнө Говь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2018 оны 88 дугаар тогтоолоор хайласны баярыг аймагтаа бүх нийтээр мод тарих өдөр болгон зохион байгуулахаар шийдвэрлэж, жил бүр мод тарих ажлыг өргөн цар хүрээг хамруулан үр дүнтэй хэрэгжүүлдэг. Эдгээр ажлын үр дүнд Өмнө Говь аймаг өнөөдрийн байдлаар 2.4 мянган га тарьмал ойн талбайтай болсон ба улстай тэргүүлсээр байгаа юм. Аймгийн засаг даргын 5 газар хурал байгаль орчин гээд өнөөдөр одоо коронавирустэй холбогдуулаад бүх байгууллагуудаа бол нэгэн зэрэг тариулахгүйгээр эхний одоо хуваалцсан 4 байгууллага 900 мод тарихаас одоо яг эхний ээлжиний байгууллагууд бол 300 модыг тарихаар ажил эхлүүлээ явж байна. За мөн аж ахуй нэгж байгууллагуудад 70 задгад сумын мод үржүүлгийн 80 га талбайд байдаг одоо 18 га талбайг энэ жил арчилгаа авцлага нөхөн тарилт хийе гэд энэ талбай дээр бас аж ахуй нэгжүүдийг 4 аж ахуй нэгж 1 цагийн хугацаанд ажиллахаар ээлж тугаарихаа дагуу модыг тоглох тэгээд нөхөн тарилт хийх ажлууд эхлээ явагдаж байна. Ингээд одоо байгууллага хамт олон аймгийнхаа бүх иргэдэд бас мод тарьцгаая гэж уриалахаар байна. Тэгээ бид бас энэ жил айл болгон хашаа болгон 5-5 мод тарья гэсэн уриалга гаргаж байгаа. За өнөөдөр бол одоо энэ аймгийн энэ огтох өдөх энэ хаалганы хой талд энэ барилгачдын цэсэр төрөлд тамгын газар иргэдийн хурал хуваарийнхаа дагуу мод тарих ажлыг хийж байна. Энэ гадны дотны зочин төлөөлөгч ирдэг одоо энэ газрынхаа хаалганыхаа хой талд нь одоо сайхан ногоон байгууламж хийхээр төлөвлөсөө. Энд одоо ингээд сумдын газар нутгийн одоо дүрс хэлбэртэй ийм сайхан талбай бэлдээд 15 сумд нь хуваагаад ингээд одоо цааш нь сумдууд нутгийн зөвлөлд нь хариуцаад явнаа. Эхлээд одоо бид нар ингээд зохион байгуулаад ингээд одоо энэ ажлыг эхэлж байна. Коронавирусын тархалтай холбоотой онцгой дэглэмээ баримтлан хайласны баяр буюу мод тарих ажлыг хуурийн дагуу зохион байгуулж эхэллээ. Өнөөдөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын хамгийн газрын хамт олон угтах үдэх хаалганы хойно барилах барилгачдын талбайд тариалалт хийсэн юм. Энэ жил аймгийн хэмжээнд 70 мянган гаруй суулгацыг бэлтгэсэн. Өрх бүр 5 ширхгээс доошгүй мод тарьж ургуулын өрөөндөр мод тарих ажлыг өргөнүүлж байна.